Хэцүү нөө. Начи ингэ байсан байхгүй юу? Ингээ TikTok дээр хаана нэг юм бичлэг оруулсан. Машинда би дабулаар Тэгээ хөрхөн зарим өдрий хүн чило дагуулаа. гэж би тоохгүй. Дараа нь юм бичлэг оруулсан, энэ бол чило биш ээ гэд. Тэр нэг хүн унтсан юм шиг байна заяо. Тэгснэ одоо ингэж байгаа юм заяо. За ингээ байсан чи бороо байна уу, бороо үнэгүй юу гэж юм boost хийж би хүү үнэгүй гэд. Би ям тэгээд би ингэж хагаа зүгээр асууж байна. Тэглээж голди голден аваа зарна. Эсвэл нөгөө акта авна. Би асуугаагүй гэсэн бохоо. Тэгсэн чи тэнэг шаа гэд. Би асууж байна ш. Энэ амар тэнэг аа. Үгүй scam та хэлснэ. Тэглээж асууж байна. Яа boost хийлгүүл юм уу гэд. Тэгснэ тэг follower-тай. Тэгснэ би өвгөд юу ямар follower 33 follower-тай байсан юм байсан. Би тэр л одоо зургийг харалцаа. Энэ бүр миний зургийг Акбот ийм ийм нэртэй. Андраа гардаг. Өдөө шагаа. Тасаа лайк тусан байна. Зөв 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 шүү нэрээ. Чиний гэлээ. Та нар минийхээ нэрийг авдаггүй л байгаа шүү. Биш. Би хоёр хүнийг л follow-сан, зарим нь Жива хундрал ойлгож байгаа сте тий. За бай.